За, авилгатай тэмцэх бол ганцхан авилгатай тэмцэх газрын ажил биш ээ. Тэр дотроо 90% нь ер нь улс төрөөс, засгийн газраас, улс төрчдөө өөрсдийнх нь манлайллаас хамаарна. За, тэгэхээр тэр хүрээнд би нэг зүйлийг хэлье. Сая Дашдаваа дарга ер нь энэ төрийн өмчийн компаниудад гол авилгын асуудал байгаа. Энийг хянахад бэрх болж байгаа шүү гэдэг бас үг хэлж байна. За, энэ бол үнэн. Одоо энэ бүтээмжийн менежер гээд Сайнзориг Мэндсайхан бишүүн бид гурав ерөнхий сайд асуулт тавьсан баг. Төрийн өмчийн 123 компанид 400 бүтээмжийн менежер гэсэн орлого захирлын статустай, сардаа 5-аас 6 сая төгрөгийн цалинтай машин унадаг. Сар тутам нийт дүнгээрээ 30 3 тэрбум, жилдээ 30 тэрбумын цалин, зөвхөн цалин шүү. Авдаг ийм албан тушаалтнууд томилж байгаа юм байна. За, энэ бол улс төрийн авилга. Энэ намуудыг дугуй болгох гэж байгаа. Найран дундаа идэж уух гэж байна гэсэн үг. За, энийг бол энэ хүмүүс дээр бол тэгээ авилгатай тэмцэх газар хуулийн хүрээндээ сайн хяналтаа тавиарай. Улс төрийн хүрээнд энэтэй нь бол бид өөрсдөө тэмцэнэ. Гантөмөр Арцан намын дарга бол ингэж хэлсэн байна. Бүтээмжийн менежер гээд дотор нь манайхан хүнээ оруулж байгаад хянах гэж байгаа юм аа гэж хэлсэн байна. За, Доржхонд хүн намын дарга бол манай намынхан дандаа ухаантай хүмүүс томилж байгаа. Манай намынхан бол аюу дандаа ухаантай хүмүүстэй учраас одоо асуудал гаргахгүй гэсэн бэл. Тэгсэн мөртлөө бие биенээ зодоод нүдээд байгаа. А намын дарга нь хэлэхдээ манай намынхан бол хүн зодох нь уйдахад дандаа эхнэрүүд нь л нөхрүүдээ зодож байдаг болохоос ш манай намынхан бол хүн зоддоггүй гэж яриад байгаа. Тэр айлын эхнэрүүдийг яаж байгаа юм? Ард түмний өмнө. За, тэгсэн чинь сангийн сайд гарч ирснээ энэ 400 бүтээмжийн менежерийг томилсон чинь төсөвт ямар ч зардал нэмж гарахгүй гэж яриад байгаа. Энэ цалингүй ажиллах гэж байгаа юм. Би бүр гайхаад байх юм. Ингээ ерөөсөө худлаа яриад. За, энэ дээр бол гол авилга бол яригдана. Миний санаж байгаагаар 3 жилийн өмнө авилгатай тэмцэх газар төрийн өмчийн компаниуд дээр 10 их наядын авилгын асуудал байгааг олон түмэнд мэдээлсэн. Энэ бол 3 тэрбум долларын асуудал ярьж байгаа. За, энэ ч үнэн бодитой гэдэг нь бол одоо өнгөрсөн хугацааны бүх үзүүлэлтүүдээр нотлогдсон. Төрийн өмчийн нэг компани захирлын сейфнээс 7.5 тэрбум төгрөг бэлнээр хураагдчихсан. За, энэ дээр одоо засгийн газар өөрөө бас манлайлж ажиллах хэрэгтэй. Алтангэрэл сайд таачиж. Авилгатай тэмцэх газар илрүүлээ шийтгэхэд байдаг. Тэгсэн чинь нөгөө 7.5 тэрбум төгрөг сейфэндээ хураалгаад баригдсан Баттэл гэж нөхөр өнөөдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа Богд уулын амралтын газар ялаа эдэлж байгаа юм бэл. Богд ууланд амралтын газар шүү дээ. Тэгээ энэ одоо засгийн газар яагаад байгаа юм? Энийг тэр амралтын газар амрааж байгаа сайд байна гэсэн үг. Мөнгө мэддэг сайд байх гэж байна. Өөрийг нь илчлээгүй төлөө Богд ууланд тэр хүнийг амрааж байна гэсэн үг. Тийм учраас эзнийг нь олж шийтгээрэй. Цаашдаа эзэн нэг тодорхой харагдаад явцсан байлаа шүү.